Би ингээд яг ингээд яаж ингээд бичлэг хийгээд байгаа вэ гэхээр та нарт одоо харуулъя. За, хамгийн эхэнд ингээд YouTube-ээр чинь ингээд юм ингээд яаж чадахгүй байгаа байх. Тэгээд энэ үл юу энэ чинь юу гэдэг билээ? Энэ чинь Play Store руугаа ороод Delta гэж бичээд Д хараацгаая. Мадизан татна. Ингээд бас ингээд бас ингээд YouTube бас ингээд харсаараа бас ингээд анхныхаа бичлэгийг бас ингээд би зээ манай ангийн найз зодож байна. Тэгээ хамаагүй хамаагүй тасалж. Ма би зэн. За, ингээд минийх бол ингээд татагдчихсан байгаа. Ингээд за орлоо. Бичлэгээ ингээд тавина. Одоо энд ингээд манай ингээд би сая ингээд зургийг аваад тэгээд ингээд тавьсан юмуд бол байгаа. Тэгээд ингээд дельтагаа тавиад тэгээд энэ бол ямар бичлэг. Харцгаая. Энэ илүүгээ орлоо. Сая яач ва. Сая хамаагүй юм би бас ингээд та нарт ингээд амар сэтгэл таатай байна. Тэгэхгүй юу. Тэгээ хамаагүй мэдэхгүй мэдэхгүй. Тэгээ би ингээд яаж ингээд хийдгийг мэдэхгүй л дээ. Ингээд хийгээд дарга ингээд дуу ингээд болгодог болгоно. Тэгээд гоё таатай байна гэхгүй юу. За одоо Дельта маань ингээд татцсан. Roblox, Roblox-нд юу хийж байгаа юм. За тэгээ мэдэхгүй. Би ингээд юмаа ингээд яачаад юмаа ингээд Mobizen татчвал ингээд Mobizen татчвал нэг ийм нэг Mobizen-ийн ийм хэсэг нь гарч ирнэ заяа. За тэгээд энэ дээр нь дарлаа. Тэгээд энэ дээр нь ингээд энд ингээд нэг зураг авах нэг бичлэг байгаа штэ. За тэрэн дээр ингээд дараад ингээд би одоо бичлэгээ ингээд үдтэй тэгээд та нарт зааж өгье. За тэгээд баяа. За дахиад ингээд YouTube эхлүүлсэн байгаа. За ингээд яаж YouTuber дээр бичлэг оруулах вэ гэд нар ингээд хайчих байх. За тэгээ проороо YouTuber нээх вэ? Хэрхэн YouTuber нээх вэ гэд энийг одоо үзье. Сайн байцгаана уу, шинэхэн бичлэгтэй тавтай морил. Өнөөдрийнхөө видеогоор би олон хүний асуудаг тийм видео хийнэ. За. Хэрхэн YouTube суваг нээх вэ? YouTube сувагда хэрхэн одоо анхаарал тавих вэ гэх тиймэрхүү. Тэгээ манай энийг тэгээд идлээ. Тэгээ би одоо мэдчихлээ. Тэгээ YouTuber суваг нээвэл штэ ингээд ингэж нээн гэсэн сая ингээд би ингээд аль түрүү ингээд зургаа ингээд сая ингээд залчлаа ингээд өөрийнхөө нэрээ ч биччихлээ. Тэгээд энийг энэ нэг бичлэгээ устгаад.